шинжлэхдээ тавтай мөрөл. За өнөөдөр хамтлагийг би та бүхэндээ my home tour видео үзүүлэх гэж байна. Тэгээ өмнө та бүхэндээ my room tour гэдэг бичлэг үзүүлсэн. Тэгээ тэр өрөөний танилцуулга маань болохоор яг даавчтайгээ цаг амьдтай гэрийнхэн өрөөг танилцуулсан байна. Тэр бичлэгээр бас найз нөхдөд авах гоцтойх чаа гэдээ хэлжсэн. Тэгээд өнөөдөр болохоор та бүхэндээ найз нөхдөд хамт амьдраад асаа их цаг болсон. Энд байгаа та бүхэндээ танилцуулт. Чи манай найз залуу бичлэг гэж болохоор шууд live reaction үүсгэж хэрэг. За окей. За тэгээд тоо одоо ингэж шингэл өрөө студент амьдсан тэгээд яг 5 хүндээ амьдж авах хугацаанд одоо давуу болон сул талуудаа юу эс ингэ тэдний хаваалцсан аа гэрээ танилцуулъя гэж бодож байна. За тэгээд өөр тол энэ амьдрын гэж угаасаа тооцоолоогүй. Ерөнхийдөө бол илүү явандаа илүү family friendly тийм орчинтой газар амьдрах уу. Амьдрын гишээдээ тийм бодтой юм яг дундын хугацаанд байсан гэж боллоо. За үндний өрөөнөөс эхлэе. За манай гэр бол 1 bedroom apartment. Тэгэхээр 1 bedroom Монголоор бол 2 өрөө гэж ярьдаг шүү дээ. Тэгээд бит 2 нөгөө нэг орж ирээд ерөөдөө бол одоо бүх цөм тавилгууд байсан гэж хэлж болно. Одоо ширээ сандал бүдэн орчин тий. Амьсан хүртэл юм хэрэгтэй яг амьдралын ахуй хэрэгцээ хагас юм чимхлөө тавилгууд аливаа ховор эсэ. Тэгээд бид нар нөгөө орж ирэл хамгийн ингээл одоо төлхөөр ингээл тий утсан ингээл толомол өмнө хайр ингээд хөглөрүүлээд дүүсэхгүй юу тий. Надад яг тэр нь галтгаар орж ирээд аа нэмээ таалагдаагүй. Тэгээд Facebook дээрээс харин ийм хөрхөн шугуулга болоод тэгээд энэ шугуулга нь болохоор ерөөх ингээд бутлаа ингээд хийждэг ингээд босоогоор нь хийждэг. Тэгээд дээрээ ийм хөрхөн хоёр юм шугуулгатайсан. Тэгээд би цагаат хэлсэхгүй юу. За энэ шугуулга миний шүү. Тэгээд энэ чиний шүү. Юма тэн дээр хөглөрүүлэхгүй шүү. Тэгээд хоёул өнөөдөр энд ингээд тусдаг бай хийгээд энэчнээс ингээд өнөөдөр аваад явж байгаа хэлсэн. Тэгээд тэрнээс хаш яг амжилттай байгаа. Энэгээр юм хөглөрөхгүй байгаа. За энэ дээр болохоор ерөөх ийм хөрхөн шаш шууны юм зүг нэртэй. Тэгээд энэ цагаагийн хөхгүй манай найз залуугийн. Тэгээд цаа чи ийм хөрхөн шаш шууны ийм зүгээр тавь тартай. Гэтэ би нэг сайн хөрхөж өгд юм аа. Тэгэл шаш шууч нөгөө нэг харанхуй хатдаг шуу штэ тийм ээ. Тийм болохоор одоо харанхуй юмны хар мөн энергиас би хамгаалт гэж үздэг. Тэгээд ялангуяа хаал руу харуулаад тавьчихаар тамиг гоё гаднаас орж ирж байгаа юм юм бидтер хамгаалж амжлаад энэ ингэ тавьсан баа. Тэгээд энэ болохоор манай ээжийн өгсөн хөрхөн сүмнэр цагаан ээжийн өгсөн давсаар хийсэн юм гоё наран цэцэг юм билээ. Тэгээд энэ жиг тавьсан. Тэгээд энэ болохоор чихэр идэхүү тань. За байна. Гэтэл нэг орж ирж байгаа хүмүүс одоо хөргөлт хийж байгаа ч юм уу тийм одоо тий ингээд хальт орж ирж байгаа хүмүүс нэг хөрхөн чихэр өгчүүл аюу гоё гэдэгхүү. За олж байгаа нэг том ширээнд байгаа том тавын чихэр аваад хэрэггүй энэ чичгийн үдэн чихэр ах. Үдэн чичгийн чихэр ах аюу одоо хэтэр юм байдаг. Тэгээд бид тээр юм дандаа солонгос японоч чихрүүд амьдртай. Зээ зэрүүлэн тоо үдний өрөө юм байна. Тэгээд эмжээний хөрхөн юмс юм сандалтай. А энэ толгой нөгөө нэг доор шангилаа нөгөө нэг юм хадаг доор security логоо бид нөөсөө залгаж болдог. Эсвэл бид нар тэр зочин ирэхэд доор receptionist бидрэхээ залгадаг учраас энийг үу чухал гэж үзчих. Тэгмэд одоо нөгөө тийшээ нуутай хийчих эмжээний хөглөхгүй. А энэ тэгтээ би юу байлгах гэхтэй гэхээр энэ ногоо хайрцагаар чухалч үү. Яа тэгэл энэ зэрэг бидээр одоо тухайн сарынхаа одоо зарлаг гаргацсан ч юм уу тий орлого хийсэн ямар нэгэн тийм баримтуудаа толоонуудаа энэ чад болдаг. Тэг яагаад гэдгийг одоо сар болгонд дотор ингээд хувийн санхүүгээ гэр бүлийн хувийн санхүүгээ хийж явдаг. Тэгээд миний хувьд л яг залуу би өөрөө яг одоо ганц бий байхад өөрийнхөө хувийн санхүүгээ хүмүүст хөтлөж авч явдаг гэсэн. Тэгээд яг найзлалтаа цуг амьдраад яг залуу хосолж гэсэн өөрийнхөө хувийн санхүү одоо тодорхой хэмжээнд бодлоотой нэгтгэл хэмжээ авч явах аяг уу зөөж боддог. Тэгээд бид нэр ингээд одоо нэг амар олон толоонуудаа ингээд карнада байлгаад авахгүй орч ирэл ишээгээ хийчихэр аяг амар. Тэгээд сарын дундөр би тракчаа сайн сүлд бид нэр нийлээд нэг гоё юм удаа зүгээр явахад нэг сарын амар гэдэг. Тэгэхгүй бол тайл нүгээр нийл ингээд толон болоод байдаг. За одоо галтуур хурцгаар галтаа болохоор амар хөрөнгө жижигхэн мөртлөө нуудаа амар хөрөнгө ингээд тогчлцоо. Энд юм хөрхөн микроуэвтэй. Тэгээ микроуэвтэй энэний угаагч болон хатаагчтай мэлээ. Тэгээ энэний юм овентэй, тэгээ индукцэн плитэтэй. Би анх плитэгийг ашиглаж мэдэхгүй. Нөгөө нэг би яг ч юм ингээд гараараа ингээд халж чагаагүй юм ингээд мэдрээдсэн баггүй юу. Тэгсэн чи индукцэн плитэгч чинь яг дээр нь юм ин тавьж ажил халдсан мэлээ штэ. Тэгээд би цагаан гişмэ гэртээ ирж тоол ээж тахгүй. Тэгээд цаа чи ирчээд ма ажиллахгүй юм гэсэн чинь зүгээр л ингээд дээр нь тавиад хүлээх хэрэгтэй юм билээ.
Тэгээ нөхцөн билет их бас янхад байгаа шилжүүлж байгаа аюу сонирхолтойсэн. Тэгээ яг энэ билетийг дээр байгаа мэдээчсэн бүгдийн энэ дүгцээр авах хэрэгтэй гэдэг юм биш шүү. Миний хувьд яг галтгооны хамгийн таалагддаг гэсэн гээл яг энэ амар хөөрхөн тэр. Энэ болохоор ингээд гамбанзан өөрөө яг энэ одоо аян хатагчихаа гэсэр ингээд орчдог байхгүй юу? Тэнгууд ингээд одоо тайдын доотлыг хавж байгаа юм. Ингээд орчдог. Тэнгууд яг үүх нөгөө нэг аян шана байхгүй байгаа үед шууд энэ дээр ингээд хоолой хийгээд одоо ийшээгээ ногоо могоо угаагаад одоо энэ чэнэ ингээд амар хөрхнөөтэй бэлтчиж болдог. А тэгэхээр яг үүх нөгөө бас аюу бага ийшээ өсөрдөг. Би энэнгөр нэг л амар ус мастайн байх ч юм дөрөв. Аль болох энэ дотроо дайлахыг хийчихэд байхгүй юу? Тэгэхээр энэ аюу хөрхөн санагцсан. А тэгээд энэ хогийн сав амар ухаалаг шидэлтэй юм уу нэг юм жижигхэ энийг миний өөрчлөж юм шиг л ингээм гоц ингэ амгаадаг болохоор хүн бол манай хогийн сав яарч тань яг хөрх ингээд хийдэг. Тэгээд аюу амар юм билээ. Нөгөө хогийн сав ингэ чирэхгүй ингээ голч юм уу яг доор идэх болохоор нэг аюу хөрхөж чадсан. За энэ бол манай галтгаа юм байна. А энэ бас аюу хөрхөн. Энэ нөгөө нэг дээр нь юм жижигхэн юм зайс ахгүй нэг юм амар том биш гавшаа гэж амтлаа омголонгууд нэг юм тавих жижигхэн тавиртай тэндэр тэр бүтээр ингээ бүх амтлагчудаа хийсэн. Тэгээ юу хөрхөн шийдэл гэж бодож байна. Аа галтгааны нэг сул тал нь юу юм бэ гэхээр одоо энэ их их нөгөө нэг төмөшлүүд наймрын нарийнхаа юм урт ахгүй нарийнхаа урт одоо энэ минь те бүгдийн нарийнхаа урт. За тэгээ том одоо нөгөө төмөш шанаа ордог төмөш шинжсэн нарийнхан халахтай. Тэгээ тэ оруулж болох нь гэдэг жоохон хүндрэлтэйсэн. Тэгээд ер нь бол шамилаад амархан бол storage буюу одоо агуулгын аюу баг. Тэгэхээр нэг бол аюу хөнгөн юм уу гэх хэвээр хэвээр эсвэл аюу минимал байх хэвээр. За за энэ аталхаар энэ storage баг гэсэн шүү дээ. Тэгээд тийм болохоор одоо чинь эдгээр зүйлс ингээд хийх газар байх уу? Яг бохон бол ингээд байж байгаа. А энэ манай Xiaomi энийг одоо 3 сарын 8-нд Мартин 8-ны бэлэг гэж би авсан байгаа. Өөртөгний манай зал дунд авчихсан. Тэгээ энэ Xiaomi болохоор амар ухаалаг хүнээс мөнгө цэвэрлдэг. Одоо ингээл тоосон саруулаад угаагаал хөрх арчаад ингээд яваад байдаг. Тэнгууд одоо хүнээс аягүй мөнгө цэвэрлдэг юм бол яаж гэсэн ингээд нарийн тоосон саруудыг аягүйсаа авч чаддаг. Тийм болохоор би бол хүмүүс нэг хэрвээ тавхан авахыг хүсэж байгаа бол амар санал болгоч нэг юм мөнгөр юм билээ. Тэгээс аягүй хурдан цэвэрлдэг. Тэгээ ер нь би энийг авснаас хойш ингэж мэд бүхээхэс байсан шүү дээ. Хөрх хашаа мэдэн надад ингэж хэлчихэв. За манай энэ одоо дайны room гэсэн болохоор нийт одоо бол 6 сандалтай. Гэтэл 8 хүн суух бүрэн боломжтой. Аюу том юм ширээ байлээ. За ийш болохоор ингээд том багийн цаг байгаа. За тэгэхээр ер нь энэ дайг сонгосон шалтгаан болохоор энэ нэг одоо том бүрэн тэр чигээр юм том цаг байсан л да. Тэгвэл зарим байрнуудны хэмжээ яваад нарийн өөр яг юм том цавтан мөрлөө тацхан тал хүртлээ явах юм би тэгээ тал хүртлээ хам ч юм уу тийм байсан болохоор өдөрт яг энэ нэг таалагцсан. Тэгээ бүтээр хүн бүрдээш 24 давхар мөрлөө үзсэн юм аа тэгээ яг үний хэлэхэд тийм өндөр дээрээс одоо view байхаас илүү бүтээрт яг энэ бодит view бас амар таалагцсан. Одоо бодит гэдгээрээ одоо илүү амьдралтайгаа ойрхон байгаа нь бас гоё юм билэ. Тэгээд бас хитрхийн өндөрт бас гэрбүлийнхэн димигээд тэгээд арай жоохон нам давхарт тасан байгаа. Тэгээд цох амгаалах юм лээ. Агаар бүр ингээд нэгт шууд ингээд орж ирдэг. Тойд дээр миний үсэг харж байна уу? Айн хүчтэй агаар орж ирдэг байхгүй юу? Тэгээд энэ тохирлын гэхээс илүү гэдэг нь ийм тавчтын юм уу нэг монголсаар тийм тоглоом хэрийг ингээд хавчуулаад ингээ авчулж байгаа гэдэг нь өөрхөн тогтцдаг. Иймэрхүү орж ирэхэд бол гайгүй салхилдаг. Түүнээс их байвал жоохон таараад байдаг. Тэгээд аа миний бодлохоор яг хотын төв байх нь нэг гоё байсан, амар олон юм, юмтай ойрхон баг шангалаасаа гарахгүй ч юм уу тий. Одоо хурл уулзалт, хүмүүстэй уулзахдаа доор ингээл уулзаад ч юм ингэжтэй мөртлөө. Яг юм амар дуу чимээ надад жоохон хэцүү байсан. Би нөгөө өөрөө яг хотын төвд амьдарч үзэж байгаагүй болохоор одоо өнөөдөр бол одоо ингээд карантинлэгдсэн байна л да. Хөл хорой засгийн газраас тогтоосон байгаа. А тэгтээ яг хөл хороогүй ингийн үед бол ингээд сигнал мигнал тэ ингээл янз бүрийн машин дуу чимээ айгүй орж ирдэг. Тэр нь бас нэг сул тал мэс юм уу? За, ийш болохоор манай нэг том өрөө байгаа. Том өрөөг ингэж бичүүлээч нэрэ. Энэ үеийн
Том уран болохоор манай буудан амар гоё. Ингээд дотор анх юм буудаг харчаад жоо сонин ууж удаж яг үндэ ингээд тавтай ингээд гэтээ кино үзэхэд амар тохиомжтой. Яг тэгэл нөгөө нэг жижигхэн буудан бич ингээд яг одоо би урд нь ихтэж байгаа. Манай зал урд нь ихтэх шаардлага гардаг шүү дээ. Тийг шаардлахгүй. Дотор энэ дээр болохоор яадаг гэхээр одоо би ингээд хэвтэй ийшээгээ ингээд бүтэн ингээд хэвтэй. Тэгээ манай найзлууд хэвтэй наашаага хөглөөч юм уу? Бүтээ хүр яг ингээд амар гой зүрлэлтэй тогтолцоо таардаг байхгүй юу? Тэгээ зургтаа үзэхээр энэ ингээд бүр амар гой хангалттай том. Энэ бол ингээд ерөнхийдөө жижиг юм. Эсвэл тэгээ манай найзлууд машины хоббитой. Тэгээ бид хоёр энэ жилээс юу хэрнээ үзүүлчихв. Тэгээ энэ жилээс формула 1 сонирхож. Тэгээ манай найзлууд бол формула 1-ийг бүр ингээд амар олон жил үздэг, мэддэг, сонирхдаг. Би болохоор энэ жилээс яг Netflix-ээр Formula 1-ийн докюмент шиг үзээд амар туртай болсон. Тэгээ энэ яг бензин багийн хөрхөн жижиг модал. За, ерөнхийдөө бол энэ хад юм. За, энэ болохоор миний ажлын хэсэг. Миний ажлын хэсэг болохоор бас офисын өрөө гэж байхгүй шүү дээ. Тэгээ бид өөр энэ цаг ашиглаад энд яг юм хов хаасан цаг сахгүй юу? Дин цаг ашиглаад юм хөрхөн офисын хэсэг хийчихсэн. Тэгээ миний ажлын ширээ гэж хэлж болно. За, ажлын ширээн дээр болохоор яг юм босдог ширээ би авсан ба хэлгүүлж авсан. Тэгээ өөр нэг компьютер дээр аягүй их суудаг болохоор баян одоо юм суугаа гараа байхаар нуруунд аягүй мө. Тэр ингээд толтлон басгаж байгаа. Ажлаа хийх юм тохиромжтой. Гэрэл зөвчин орой цанаас хар. Айгүй нөө. Ингээд ажлаа хийх юм тохиромжтой. А суумор огоол цагаад. За ширээнээр болохоор миний компьютер байгаа. Тэгээд миний ариун оюун 2021 оны төлөөлөгч тэмдэг маань байгаа. Би саяхан нэг юм 4 сарын сүүлийн quarterly reflection буюу улирлын талангаа хийж дуусан. Дөрөв сарлуу орцсон яж байгаа. За энэ хайр тохиол би нөгөө өмнө төр биш нэрээ хэлжсэн. Нөгөө шин санаа манаа гарч ирэхэд дандаа би юм хоосон тэмдгүүд байх аюул дуртай. Яагаад гэвэл компьютер дээр шин санаа ингээ бичгээс илүү юм ингээ одоо ингээл хоосон тэмдгээр аваад тийм. Тэгэхээр чи энэ тэмдгийг би саяхан авсан. Энэ зүгээр л юм юм. Энэ цагаан цаастай. Энэ дээр ингээ гоё шин санаа манаа ингээ бичгээд гоёдаг. Тэгэхээр би нөгөө нэг оо innovation creativity гэйг байлгахын тулд бас юм хоосон тэмдгүүд айгүй ширээнээр байлгалаа. За ингээд iPad хатсан. Тэгээд энэ дээр болох номнууд болохоор ерөнхийдөө ойр одоо уншиж хүсэж байгаа номнуудаа энд чинь ингээд байлгаж байгаа. Гэрт бол зөндөө олон ном байгаа. Тэгээд ер нь эдрээгээ уншиж дуусчаад дахиад гоо шинэ багц аваад одоо номоо ингээд одоо солио солио гэх юм уу ширээний номнуудаа. За энд болохоор энэ саунд дотор болохоор баахан юм электрон ангислууд байгаа. Ер нь мутас мутас би ингээд илүүл харах айгу дургу жоохон стресстэй гэдэг. Би миний юмнууд энэ дотор байгаа дандаа электрон ангилууд. Тэгээд энэ болохоор миний бүх юм үзэг харандаанууд те юм хэрэглэдэг үзэг харандаанууд энэ байгаа. Зя яг иши мутаа. Яг энэ хэсэг болохоор миний арай жоохон эмгтээлэг хэсэг гэх юм уу? Энэ болохоор нүуний миний гоо сайхны гоё жиулрынуд байгаа. Тэгээд нэг их жиулрыг байдгүй. Гэхдээ энэ цөөх хэдэн ширхэг аа гоё каптай ажил хийчихэв. Тэгээд энэ болохоор манай ишэл гэд манай найз таа бэлгэсэн. Энэ юу вэ гэхээр энэ хөрхөн юу юм бэлээ? Энэ гоё. Өмнө чулуунуудыг тэгээд ийм гоё essential oil да. Тэгвэл хаяа хаяа энэ oil-а зөвнөдөр ингээд тусаачдаг. Тэгээд ингэ тусаагаад амар гоё өнөр ингээд байгалийн өнөр цанаас гарч ир. Өнөр чинь гоё өнөртэй гад. Яг зөвлийн өнөртэй жоон тийм байгалийн өнөртэй гэх юм уу? Би бас нэг хурц өнөртэй дөрөвний өнөртүүлэгч чинь дургу болохоор энэ ингээд аягүй хөрхөн мэддэг. Тэгээд энэгээ өнөртүүлж дуусаад мөнгөө нэг ингээд заачдаг. Тай тусаац юм чинь жоохон үлдээчээ. За
За одоо тэгээд ерөөдөө л ажлын ширээ иймэрхүү байна. Тэгээд бид нэг шинэ нүүж авах цаг байранд өөрийнхөө офис өрөөд байх болно. Тэгээд тэр өрөөнд илүү гоё өөрийнхөө офисныг гоё тохижуулаад гоё офисынхаа орчныг бүрдүүлнэ гэж бодож байгаа. За энэ бас нэг хөрөнгө зурнууд байгаа. Бид хоёр нөгөө нэг одоо хамдэр тавиаг байгаа. Дэн чинь гоё юм уу? Нью-Йоркийн зураг байна. Тинг энэ хүүгийн айгуу том зурмаг байна. Тэгээд одоо Шамилагийн нэг юм болохоор бас одоо бүх хан дээр нэг ихе дураараа юмудаа ингээд тавьж болохгүй. Зөвхөн одоо манай даацын хан дээр жишээ нь юу тавьж болохгүй. Зөвхөн одоо иймэрхүү хан дээр бидээр нөөс тохиолдсон байна. Энэ нэр амар гоё зураг, тахийн зураг. Жохон шүн одоо харанхуй болоод ирэхэд зөвхөн энэ цагаан судлалд нь харагддаг байхгүй юу? А тэгээд өдөр ингээд дээр ч юм уу гэрлийн асаачгаар энэ өнгөрөөд нь тодорч гарч ирдэг. Тэгээ манай бүдэн нөгөө улбар шар өнгөтэй. Тэгээ дээр нэм гоё шар гэрнүүд байгаа болохоор манай гоё цогцдог гэх юм уу? Интерьер дизайны хувь. Тэгвэл нэг төлөвлөлөө гоё цогцолсон. За энэ болохоор манай энэ болохоор энэ манай улбан өрөө ор маань айгүй гоё зөөлхөн. Тэгээд ээж бүтээрт ийм гоё хүнжил бэлгэсэн аахгүй юу? Амар гоё цацаа хүнжил. Тэгээд ор готтоолгож гэсэн ээжтэй баярлаа гэдэг. Энэ ор амар гоё. Бид хайтад орныхан хажуудлыг бас хөрхөн юм сонирхолч. Ингээд бол ийм төрхтөг тосмод нүдний тусаалаа, гарын тос. За тэгээд critical oil буюу нөгөө нэг хумсны маханда төрхтөг тосмос бий орныхан хажууд байлгад. Нөгөө тас өмнгийн жижигхэн self care routine хийгээд тусаалхад тусаагаад гарандаа тосоо төрхөө гарныхан махнуудад хумсны махнуудад тосоо төрхөө гихмшлийг жижигхэн өрн self care хийгээд тэгээд орны хажууд ер нь хоёр ном байлгадаг. Тэгээд орны хажууд библ байдаг. Тэгээд яг тухайн хэд унж байгаа өөр ном бас давхар байж байгаа. Тэгээд мэдээж хайлайтертай байжж гой гой хэсгүүд юм ингээд сонгоод явах боломжтой. За миний орны хэсэг бол нэг их байна. Тэгээд орны хажууд тал хоёр талд нэм хөрхэн хийс. Манай ээж өгсөн ном цог ээж. Миний хэсэг аймаг гоё нэмкийн зөөлхөн торгоо хэс. Тэгээд айгүй гой зөөлхөн юм гэдэг. За тэгээд ийшээ болохоор жижигэн closet area та. Мэс томши би бол ийшээ гадны хувцас хийгээд тэгээд энэ хоёрыг нэг ашиглах юм. Бид шамгилаад хэлсэн өмнө хэлсэнчлэн closet буюу агуулгах одоо тийм шкаф нэг жоохон хомс. Тэгэхээр яасан бэ гэхээр тэр ийм юм асмаа. Энэ болохоор өөрөө яг ерөнхийдөө тухайн үед одоо илүү их өмсөж байгаа офснуудаа энэ тавьчдаг. Тэгэхээр одоо тэр сарда ч юм уу эсвэл тэр 7 өнөгт ая өмсмөр офснуудаа энэ дээрээ тавиад аа тэгээд шкаф дээр та бүхэн одоо хуцсны өрөөгөө шкаф та бол бас яг шкафын дотроос нөгөө баян бүх хувцас хүмжээг ил харж чаддгүй шүү дээ. Тэгэхээр ийм юм та байлаа айгу амар байдаг. Тэгээд хажууд нэг өрхөн том тайлаа тавьсан байгаа. За энийг бас хүмүүс юу гэж хэлж санагддаг. Энэ болохоор юм хөрхөн гурван юм давхар хайрцаг. Тэгээд дээр нь болохоор аймс дунд нь болохоор дотор хуцас. Тэгээд хамгийн доод тал нь болохоор юм хитэн нилэвч гэдэг юм хөрхөн гурван хайрцаг гэсэн байгаа. Тэгээд юм хөрх юм билээ. За за ерөнхийдөө бол манай том өрөө гээ. Онцлогны өрөө юм байна. Тэгээд view та бүхэнд харах юм бол зүүн хад чигүүр лөө ингэ харагддаг. За манай найзлаа миний бичлэг хийж байгаанд ядраад хэвтээ төмөрлө уцаар ярина гэд. За одоо үлдсэн нь болохоор арын цэргүүр байгаа. Тэгээд тэрийг та бүхэнд өөрөө танилцуулчих. Энэ хэсэгт болохоор би Босныг сургуулийнхаа дипломыг тавьсан маань. Тэгээд дипломоо бүр ингээд жааслуулахгүй бүр амар удсан байхгүй юу? Бүр бараг жил болсон баха. Тэгээд finally амар гоё жааслуулаад тэг ингээд тавьсан байгаа. За энэ болохоор юм гоё цэний цагаан ягаан чинэлийн ганц цэцэг манай аавчор авчихсан цагаан аавчор. Тэгээ бид тэрийг Мартин амнаар надад бэлэг болгож авчихсан юм. Айгуу гоё цэцэг. Цэн гэдэг чинь пионис гэдэг баха англи. За ариун цэрийн өрөөгөө танилцуулъя. За манай ариун цэрийн өрөө бол ерөнхийдөө хөрх айгуу тийм хөрх ансархан. Ингээд ийшээг ингээд шаур нагаа. За шаур нь ингээд байгаа. Тэнгуутаа эн чинь юм хөрхөн тустай баттай. Тэгээд нэг өрөөнд орчих юм шиг ингээд хаачдаг гэх юм уу?
Тэгээ айгүй амар байт юм аа. Яагаад гэвэл нөгөө нэг баат руугаа орчоод буцаад шаавар руугаа ороод буцаад баат руугаа буцаад шаавар руугаа гээд гой орж олдог. Аа тэгэхгүй нөгөө нэг би нөгөө ус цацах айгүй дургуугч хэлсэн шүү дээ. Тэгээ нөгөө баан дэвтэж байгаа шаавар руугаа орох гэж нэг гарахын бол нөгөө нэг шалаа муха ус олгоод өгдөг. Тэгэхгүйгээр энэ чинь яг нэг өрөөнд орох айгүй амар. За би болохоо нөгөө айгүй олон төрлийн шампу хэрэглэдэг нэг дор хүмүүс бас нүүс арчилгаа сонирхч маандгүйг үзүүлж байна. Одоо л Monday, Sentence, Heron Shoulders, за тэгээ Dove гэдэг дөрвөн төрлийн шампуныг бүр ингэ одоо ээлжилж баг өдрө болго өөр өөрийн ашигладаг. Тэгэхгүй л миний ус ингэ тослогдоод яагаад тохгүй. Нэг шампунд удаан ерөөсөө байж болтгүй. Тийм байна. За тэгэл ерөнхийдөө энэ ч хөрхөн альчурнуудаа bathrobe ийм сандалтай. За тийм энэ ч нь болохоор ингээд хөрхөн талын хэсэгтэй. А баны өрөөнд хоног гой юм болохоор хангалттай юу юм бэлээ. А storageтэй гэх юм уу? Тийм. Талуудын хаад storageтэй. Тэгээд доороо бас ингээд хангалттай storageудтай. Тийм л байна да. За ингээд манай гэрээ цочилсан та бүхэндээ маш их баярлалаа. За бишний ихэнх хэсэгчлэн бүтээр одоо удахгүй нүүх гэж байгаа. Тэгээ учир нь гэх юм бол Шангрилад амьдраад одоо богино хугацаанд айгу таалагцсан. А тэгтээ урт хугацаанд бүтээр илүү тийм family friendly тав тухтай орчин хойлоо өссөн байгаа. Тэмний олоороо Шангрилад яг тийм одоо хотын төвд ажилладаг завгүй залуус айгу тохиромжтой. А эсвэл одоо ганц бие хүмүүс ч юм уу эсвэл одоо хүүхэдгүү хосуудад ч юм уу гэр бүлүүд айгу тохиромжтой юм байлээ. А бүтээрийн хувьд болохоор ялангуяа миний хувьд амар юм хөвгшин сүнс одоо байдаг хүний хувьд миний дотор ингээ амар old soul байдаг ш манай зав шолдог байхгүй юу. Тэгээ би нөгөө гадаа гараал ингээл одоо салхи малх сонсоол тий дуу сонсоол ингээ одоо нөгөө нэг салхины дууг мэдрээл ингээл хацрын дээр ингээ гоё илж байгааг мэдрээд ч юм уу ингээл одоо нөгөө болчмор болчморны дуу сонсоол юм агаартай дуртай хүний хувьд бол яг хэд хотын төв бас жоохон хэцүү байсан. Аа тэгээд нөгөө нэг одоо дуу чимээ айгүй ихтэй. За тэгээд машина одоо заавалч уу гараж нь тавьж агаад ингээд ордог байхгүй юу. Нөгөө гадаа тавь орчих болохгүй шүү дээ. Тэгээд тэр мэрэс жоохон хүндрэлтэй байсан. Тэгээд тийм болохоор би тэр холын занд арай илүүгүй family friendly орчинд сонгоод амьдрийгээ дараачихаа next stage of our life болж байгаа. За тэгээд ерөнхийдөө бол иймэрхүү байна. Тэгээд та бүхэн бас гоё review home tour таалагдсан мэт гэж найдаж. За тэгээд дараачих хамтлал үзлээ. Тэр баяр таа.